Хүмүүс намайг YouTube хийхээ өмнө юу хийдэг байсан бэ гэж их асуудаг. Тэгвэл өнөөдөр хідүүлээ. Хиний ч мэдэхгүй миний YouTube-ээс өмнөх амьдралын бяцхан түүхийн талаар ярилцъя. Энэ түүхийг өмнө би хинт ч ярьж байгаагүй учраас хүнд битгий хэлээрэй. Нууц хивээр үлдэг. За тэгээд аргашаа тухалт суугаад анхааралтай сонсоорой. Иртээ үрдийн цагт. Чи бид хоёрын амьдрал энэ чигээрээ байвал хол явахгүй бололтой. Хойлоо мөр мөрөө хөөсөн дээр юм шиг байна. Биш ээ. Тийм ээ. Энэ бол би. Одооноос 6 жилийн өмнө би хөдөө амьдардаг байхдаа ихний хайр маань бүтээгүй юм. Дэвид битгий хэлээрэй. Ийм хүү би их нартайгаа салаа замаар явхаар шийдсэн. Энэ бол манай хажуу айлын дондов. Надад салсан ихнэр маань дондовтой амьдралаа үргэлжлүүлэхээр шийдсэн байгаа. Жохон холин бант шиг юм болж байгааг мэдэж байна. Гэхдээ хүний амьдрал бол ирээнтэй бас бараантай. Харин энэ бол дулмаа. Надтай үргэлжлүүлж гэр бүл зохиохоор ирж байгаа. Яаж алах цаг нь харсна нөө. За гэр бүл шинэ гэр бүлээ зөхөн да. Дондвих бол өглөө болгон шинхэн сүтэ цайтай. Аз жаргалтайгаар хөдөлмөрч их нартайгаа амьдрал нь сайхан үргэлжилсэн. Харин надтай амьдрахаар ирсэн дулмаа бол өдөр 12 цаг хүртэл унтдаг учраас би өөрө галаа түлж цайгаа чангаас өөр аргагүй хүрсэн юм. Дондвих үргэлж шинхэн зоогтой. Харин манад хотоос ирсэн шинхэн хүн мах чанд чадахгүй учраас бид бэлэн ногоо жимс итгэхээс өөр аргагүй хүрсэн. Би үргэлж жимс ногоо итгэхэд бэлэн биш байсан юм. Энэ бол явуулын дэлгүүрийн цогтой ах. Цогтой ах үргэлж шинхэн бараатай ирж хүмүүст хэрэгтэй барааг нь борлуулдаг байсан. Харин энэ бол цогтой ахын хотоос авчирсан Gucci брендийн сүүлийн үеийн төвл байсан. Дулмагийн маань нүдэн туссан учраас надаас авч өгөхийг гуйсан. Мэдээж би юу ч шинхэн гэргийдээ үгүй гэж хэлэв. Малынхаа буйнаар цуглуулсан хитэн бор юм аа. Шинхэн гэргийгээс юу гэж харамлах вэ? Гэргийн маань миний шинхэн авч өгсөн гүүчигийн түүфлэн дээр явж байгаад муухай болсон боловч
би хичээнгүлэн арчиж өгч байгааг та нар харж байна. Дондвийн хэсэгэн хугацааны дараа шинхэн хүүхдээ үлгийдэж авсан бөгөөд би нөгөө талд гүүжигийн төвлөлтэйгээ ноцолцоор хугацааг өнгөрүүлж байсан юм. Дулмаамаа надад хотын соёлоос зааж өгөх гэсэн боловч би тэр Candy Crush гэдэг тоглоом нь ойлгоогүй юм. Харин энэ цагаас эхэлж дулмаагийн хайр хүрч эхэлсэн бөгөөд хотынхоо бэлэн амьдралаас санаж хуучин X рүүгээ мессеж бичиж эхэлсэн. Харин дондвих та бүхний харж байгаачлан хоёр хүүхэдтэй өнөр өтгөн юугаарч дутахгүй аз жаргалтайгаар амьдарч байсан юм. Энэ бол бат манай шинхэн гэргийн X. Мэдээж манай шинхэн гэргийн манд хөдөөний амьдрал тас зохицоогүй учраас X-тэйгээ буцаад нийлж байгааг та бүхэн харж байна. Харин энэ бол аргаа барсан би. Гадаа төрхөнд хуурдаж, ажилгүй, өөртөө тохироогүй эмтэх сонгосноор цаг хугацаагаа алдаж буй би. За ингээд ийхүү, энхүү цаг үеэс хойш би гадаадад амьдрахаар шийдэж энд ирсэн хойно YouTube сувг эхлүүлээд үүнээс цааш миний YouTube-ийн амьдрал эхэлсэн. Энэ бүх болсон үйл явдал би хизээч харамсч байгаагүй ч гэсэн миний амьдралд маш том сургамжийг өгсөн. Бид амьдралаас үргэлж илүү зүйлийг хүсдэг. Гэхдээ ихэнх тохиолдолд тэрхүү илүү зүйл хамгийн ойрхон байдгийг бид анзаардаг. За тэгээд миний YouTube-ийн амьдралаас өмнөх бяцхан түүхийг сонсон та бүхэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая.